Сайн сайн байна уу? 1-р сарын 24-ний техник шинжилгээ тав хүн төрөж байна. Зураг дээр Euro USD харагдаж байна. Euro USD 4 цагаар. За үн тэмдэглэж ирсэн 1 28 7-аас 28 9 29.00-ийн хооронд тэмдэглэж ирсэн бүсийг сэтэлж гарч ирээд эргээд энийг бол даваа гараг өглөө энд gap үүсч доожор болсон шалгасан байгаа. За энэ бол даваа гарагийн gap гарч байна яг энэ хэсэг дээр. За ингээд даваа гарагийн gap маань энэ бүсийн 28.77 төр шалгаад за эндээс ойгоо тийш гараад ирсэн. За ойж гарч ирээд дараагийн 30.66-аас 30.00-ийн хооронд тэмдэглэсэн. За энэ бүс рүү орж ирээд тогтсон байдалтай байна. За энэ бүсийн хувьд өмнө нь 250 орчим пип ухарж исэн юм хүчтэй бүс байгаа. За энэ бүсийн дээд хэсэг дээрээс за эндээс муу ухарж исэн. За энэ хэнш маань бүр 11 сарын 30-наас хойш зураг зурагдж байгаа. Доош төнийн дээд тод хязгаар бол тус тус мөргөө зогссон байдалтай харагдаж байна. Өмнө нь бол энд мөргөж ухраад эргэж энд сэтлээд энд дахиад яг мөргсөн байдалтай. Энэ тоннель маань бол доошогоо жоохон хүчнтэй явж байгаа тоннель юм болов уу гэж бодож байна. За тэгэхээр тоннелийн дээд хэсэг орж ирсэн болоод хөндлөс ресистенс 30-65 орчим төр байгаатай холбогдоод энэ бол нэлээд хүчтэй ресистенс цэг боллоо. За үүнийг сэтсний дараа анхаарах хэрэгтэй цэг маань бол энэ тарагдж байна. 32.00 хүртэл харагдж байгаа энэ цэг байна. Доотл маань 31.50-аас 32.00-ийн хооронд зурагдж байгаа цэг. За энэ хүчтэй ресистенс харагдж байна. За эндээс доош унасан тохиолдолд томгийн хэний цэг маань бол за энэ доор 6-ийн саарл бас маань бол үндсэндээ эргээд хүчтэй саппорт болж чадна. За паунд USD маань. За паунд USD бол энэ 55.00-ийг сэтэлсэн тохиолдолд 56.00 руу явах уу гэсэн тамгатай зурсан. За өч төрийн баталгаар бол 56.00 дээр ирсэн байна. Энэ дэдл нь нөгөө шок мэг тавхан харж байгаа. Энэ бол төрөөчийн шинжилгээнд төр зурж байсан юм. Шугам байгаа. За одоо энэ дэс хэрэв сэтэлсэн тохиолдолд 57-50 хүртэл явах боломжгүй. Гэхдээ бидний анхаарах хэсэг цэг бол 55.00-аас 56-ийн хооронд байгаа. Энэ бол өнөөдөр ингэж нэлээ анхаарч явах хэсэг цэг эндээс унах юм бол эргээд 55.00 энэ саарл бүсийн маань анхаарах хэсэг цэгийн доож яруу 55.50 шүү. 55.50-аас 56.00 бид анхаарч явах хэвээр. За нусан тохиолдолд 55.0 54.00-ийн доор байгаа энэ. За энэ бүс маань бол ерөөхдөө хүчтэй саппорт болно. За сэтэлсэн тохиолдолд 56.00 дээр сэтэлсэн тохиолдолд энэ бол өмнөлийн үйлчилжсэн юм хүчтэй цэг байгаа 57.00-аас 58.00-ийн хооронд зурагдж байгаа юм цэг. За ерөөхдөө 3 дэд саппорт ресистенс маань ингэж зурагдах баха. За алтны үед бидний харж явах хэрэгтэй гэж тэмдэглэсэн цэг маань энэ тарагдж байна. За дээрээс дарж орж ирсэн ногоон шумыг бол ерөөхдөө сэтлээ 50677 хүрсэн иймэрхүү байдалтай байна. За энэ Fibonacci 38.2 болох 1677 гэдэг цэг дээр бол өнөөдөр яг ирчээд байна. За эндээс одоо дээшээ явна гэж үзэх юм бол Fibonacci-ийн 50% болох 1722 зөвхөний нааного 1700 гэсэн чухал зэгүүд дээр дээшээ гарах болов уу гэж бодож байна. 1722-оос дээшээ 1740
61 бол 1770 гэсэн 3 хүчтэй цэг байж байгаа. За энэ дэс сонсон тохиолдолд 1600 1618 1580 1600 гэсэн 3 цэг байж байгаа. За өмнөх темпүүдийг харах юм бол нэлийн чухал эргэлтийн цэгмүүд нэг иймэрхүү байдалтай зурагдж байсан байна. За эндээс бас унах нэлийн боломжтой. За эндээс сэтлээд 1700 хүртэл дэше өссний дараа эргэж ирж хэрв шалгах юм бол заавал энэ доош 1580 руу явах шаардлагагүйгээр эндээс дэшегээ 1770 руу гараад ирчих боломжтой харагдчихаа. Тэгтээ энэ бол бас нэлээд өдөр ажил болох байх гэж бодож байна. За евро чип маань улам доошсоор 1120-60 дээр дахиад нэг шалгаад авсан. 1250-60 дээр 1200-00-оос за нэг юу 4 цагаар дахиад харцгаая. За 1250 За бидний хавтал таах хэвээр цаг бол евро чифийн үед. За энэ 20-50-аас ийш орж ирсэн тохиолдолд бас уламжийн бай захиалга бол хийж болох байхаа гэж бодож байна. За австрал долларын үед. За дээрээс орж ирсэн оронууд маань үндсэндээ ресистэнс зүгүүд маань бол 80-00 төрөл хамгаалж дийлсэнгүү. Доороос явж байгаа энэ тренд маань бол дэшиг хүчтэй үргэлжилсээр байна. За энэ тохиолдолд энэ төр ногоон шумар тэмдэгсэн 82-50 руу явах бүрэн боломж бий. Дараагийн цагийг бол энэ 82-50 төр нэлээд анхаарчих хэрэгтэй. Эндээс дахиад унж магадгүй унсан тохиолдолд 76-50 хүртэл унах юм хүчтэй уналт бас ороод ирэх боломжтой харагдаж байгаа. За австрал доллар энэ төр бол бид урт хугацааны захиалга хийдэг. Урт хугацааны захиалга маань данда бай захиалга хийх хэрэгтэй. Хүчтэй уналт орж ирсэн буюу суур шинжилгээнүүдээр, техник шинжилгээнүүдээр эргэлтийн цэг батлагдж байгаа тохиолдолд урт захиалга, уртын холын бай хийх ийм боломжийг австрал доллар, йен дээр бол харж явах хэрэгтэй гэдэг. За, евро йений хувьд төвхөнтэй анхудаа 97.00 хүртэл унсан. За, ерөөдөөс эн дээр бай захиалга гарах хэрэгтэй болж идэг. За одоо ингээд лондон опен болж байна. Лондон опен. За даваа гарагт хэрлж яа гэдэг үн сар төвсөр бол баасан гэргийн зураг. Баасан гэрэг дээр Азийн зах зээлийн дэд хэсгээс сэл захиалга маань үндсэндээ ганц фифийн зэрэг доош явсан байна. Доош 38 орчим пипер доллар йен дээр орж ирсэн байна. За австрал доллар Америк долларын хувьд Азийн зах зээлийг 16-20 пипер өрсөлдөлд эргэж орж ирээд эндээс эргээ 185 орчим пипер дэше өссөн харагдаж байна. За энэ өсөлт маань өнөөдөр баг зэрэг сулраад за энэ сулрсан хөдөлгөөн маань 38.2 пипернатын 38.2% сулрал орж ирж байгаа байдалтай. Ирэхэд Азийн зах зээлийн тоож оролцох тош өсөлтлөө. За фунтын хувьд за энэ баасан гэрэг Азийн зах зээлийн тоож оролт эндээс доошос сэтлэхгүйгээр 1.54.14 дээрээс өнөөдөр өргөл хүртэл 220 пип өссөн. Энд дээрс орсон бай захиалгууд за мөн энд шалгасан байгаа Азийн зах зээлийн дээд таазыг шалгасан эндээс орсон бай захиалгууд бол нэлээ хүчтэй явах боломжтой байлаа. За өнөөдрийн Азийн зах зээлийг энд тэмдэглэжээ. Азийн зах зээл нэгдэх юм өмнө 20 орчим пипер өгсөн мөн 20 орчим пипер өгсөн өссөн юм сулвтар хөдөлгөөн харагдаж байгаа. За ерхэд Азийн зах зээлийн дунд байдалтай байна. За евро 9-д мөн баасан гэрэгт
Азийн зах зээлийн дээжэр бол 29.85-аас огцсон унаад 100 орчим пипээр унаад ороод ирсэн. За энд 5 хэрэгт 54 пип гэп үүссэн байна. За энэ гэпиг гэпиг 10 цагийн дараа үлсэнд Лондон Опен орж ирчээ ч нээс хаасан байх чийтэй энэ бол харагдчихээн. За эндээс 100-ийн мөвөө эвэрч дээр энд мөргөж унж исэн бол дараа нь эндээс мөргөөд атлаад дээш явсан байдалтай. За энэ гэп нөхснөөс хойш хөдлөм бол 170 орчим пп хөдөлгөө харагдчихээн. За өнөөдөр Азийн зах зээлийн өрхөө байдалтай байна. За эндээс Лондон нэгдэх юм нэг 15 орчим пипээр унаад эргээд 30 орчим пипээр өссөн байдалтай. За энэ өссөн цаг бол ерөөс бас 100-ийн мөв ерж дээрээс ойсон байдалтай юм хөдөлгөө харагдаж байна. За эндээс Азийн зах зээлийг бол ердөө Лондон нэгдэхээс өмнө учраас Азийн зах зээл нь дээшээ зургатна. Ерхүүтэй дээд захаас доош унсан. За фунтын хувьд бол голдоо явж байгаа. Австралийн хувьд бол мөн голдоо явж байгаа юм хэрэг байдалтай байна. Унцын нэг чигийн хөдөлгөөн бол харагдтаагүй байна. За евро USD bond USD дээр дунд хугацааны шинжилгээ ямар шиг байдалтай явж байгааг харъя. За евро USD-ийн хувьд нэг цагаар зурсан. За энд weekly pivot-ыг үндсэндээ сэтлээ дэшээ гараад ирсэн байна. За ингээд энэ дээрс ичмок үлнэрс удаа дараа хагаад энд ойсон байна. Энд ойсон байна. Энд ойсон. За энд ойсон. За энд ойсон байгаа. За энэ ухарсан цаг нь бол weekly resistance 2 буюу 2980 гэдэг цаг үл нэлээ хүчтэй сөргөлцсөн цаг байж байгаа. За эндээс за өссөн. За энэ өсөлтийг энд орвол тэмтгэлж өгсөн байна. Өсч орж ирээд 150 орчим гээд өсч орж ирээд weekly minor resistance 3 гэдэг цэг дээр одоо ирчээд байна. За энэ London Open болох юм уу? Өсч байгаа өсөлтийг энд ор тэр гэсэн маань бол зааж өгсөн байж байгаа. За тэгтээ энэ өсөлт маань 30 орчим цэг дээрээс weekly minor resistance 30-30 цаг дээрээс ухарч болцшгүй юм байдалтай харагдчихээн. За эндээс дэше явсан тохиолдолд weekly resistance 30 weekly resistance 3 цаг бол 30-80 дэ гэдэг цаг маань бол ойрхон байна. За үүний дээр дахиад 31-50 гэсэн 2 цаг харагдаж байгаа. За паунтын хувьд бол weekly pivot-ыг 1.53-50 дээрээс энд сэтэлсэн. За энд ичимоку үлийг сэтэлж орж ирсэн. Юу мөргөж дээш гарсан. За энд weekly resistance 1 дээрээс дөнгөж 24 орчим пипер сэтлээд 54.65 дээрээс weekly resistance 1 цаг дээрээс ойсон. За monthly minor support нэг зэг болох 55.63 дээрээс ухраад за эргэж дээш орж ирээд одоо энэ weekly minor resistance 2 зэг болох 55.60 гэсэн зэг дээрээс үнцэнтэй дээш явж байна. За ингээ манай coral дээрээс үнцэнтэй ойсон байдалтай бас дээш явж болохгүйч харагдаж байгаа. Энд ор тэр x маань бол дээш өснө гэсэн юм залт үзүүлсэн байна. За өнөөдрийн шинжилгээгээр өндөрлж байна. Та бүхэнд баярлалаа.